Улаанбаатар хотоос 50 км зайтай Богдхан уулын өрт их майдарчлаг эхлээд баггүй хугацаа өнгөрч байна. Майдар бурхныг бүтээх ажил үндсэндээ дууссан, одоо суйрлуулж залах ажил хийж өрнөж байгаамаа. Өндөр гэгийн зан ноцрын уралсан майдар бурхны дүрийг 54 м өндөр, орчин цагийн урлагийн бүтээл болгон 108 м өндөр сурган байгууламжийн хамт Төв аймгийн Сэрэглэн сумын нутагт цогцлон босгож байна. Их цагийн бэлэгдэл болсон майдар бурхныг тойрон Улаанбаатар хотын дагуул хот майдар сүндэрлэн за дэлхийд анхны эко хот болгон байгуулахаар төлөвлөж байгаа энэ газар бурхны шашны лам хуургууд ирж бясалгал үүлддэг гэд газар нутгийн онцлог их байгаа юм а. Түүнчлэн майдар төсөл хэрэгжиж байгаа энэ газрын хажууханд салхины эрчим хүчний байгууламж байгаа учраас 100% байгаль экологид ээлтэй хот байгуулах нөхцөл бололцоо бүрдсэн гэж үзэж байна. Одоо энэ 7 хоног тэлцэх засгийн газарт ирэх өг тэр тогтоолыг таа бүхэн бас харах хэрэгтэй. Зөвхөн хот байгуулалт шинэ төв орондыг холбосон транзит засмал зам, төмөр зам, нисхууд ийм зүйлүүдэд бол засгийн газарт онцгойлон ирэх өгч байгаа юм. Тэгэхээр энэ хууль гарснараа засгийн газар бол майдар хотын супер том төслүүдийг чөлөөтэй явуулах хэрэгэн үүсгэх юм. 2020 он гэхэд л ихний одоо майдар хотод оршин суух хүн оршин суух нөхцөлийг боломжийг бүрдүүлнэ. Бид нар хууль эрхцээ хувьд хот байгуулалтын тухай хууль, барилгын тухай хууль, газрын тухай хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулж ийж энэ дагуулах хотын асуудлыг одоо цогцоор шийдэх боломжийг бүрдүүлсэн байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотын ачааллыг бид нар 40% одоо хөнгөлнө гэж үзэж байгаа. А энэ мэдээж үе шатаараа бол тооцогдно. Энэ төслийн үйл ажиллагаа маань нийтээ 4 үе шаттай байгаа. Тэгэхээр ихний үе шат маань бүрэн дүрэн хангагдсанараа Улаанбаатар хотын ачааллыг 40% одоо хөнгөлнө гэж үзэж байгаа. Дэлхийд эрх анхны эко хот болох гэж байгаа Майдар хотод автомашины хэрэглээ бага учиртай. Энэ ч үүднээсээ алхаж дөтөлж явах тохиромжтой гудамж талбайг ихээхэн бий болохоор төлөвлөлт хийгээд байгаа юм. За Майдар хотын аль ч хэсгээс Майдар бурхны дүр харагдаж байхаар тооцож зураг төслийг гаргачээ. Тэгээ ер нь бол яг уу ууийн одоо Монголын богд тийм ээ шашны одоо эзэн тэргүүн маань бол энэ богд хаан уулыг төшиж эргэн тойронд нь одоо гоорлож ном одоо амьдэрч одоо бясалгаж байсан юм түүхс уламжлалтай. Тэгээд бидний сонгож авсан энэ нэгдүгürt бол эдийн засгийн талаас хоёрдугаар уламжлалт талаас энэ газрыг сонгож авсан. Нэгдүгürt бол Монгол улсын одоо хөгжил бол ерөнхийдөө богд болох урд зүг рүүгээ ерөнхийдөө Улаанбаатар хотын хөгжил чиглэнэ. За нэгдүгürt хоёрдугаарт аялал жуулчлалын талаас түүх соёлын юм том цогцлбор бол нэгдүгürt дид үзтэг ойрхон байх хэвээр хоёрдугаарт бас төвлөрлттэй ойрхон байх хэвээр. Эко хот гэдэг утгаараа автомашины хэрэглээнд маш бага байх хэвээр. Тэр ч үднээсээ Майдар хотод амьдарч байгаа иргэдийн ажил гэр хоёр нь ойрхон байх зохион байгуулалтыг бид төлөлдөж байна. Түүнчлэн ирээдүгөө хадгалж байгаа байгалийн баялагт гар хүрэлгүйгээр байгаль дэлхийн тэгээ ээлтэй амьдарч болох орчныг бид бүрдүүлж байгаа юм а. 2020 он гэхэд Майдар хотод эхний оршин суугчдын шилжин суурших нөхцөл бүрдэнэ гэж төлөвлөж байна. Усыг дахин ашиглах цогц систем гэж төлөвлснөөрөө ихээхэн өвөрмөс төсөл болж байгааг Албаны усын зөвс тодтогч байна. Майдар хот төгшөлтийн хүндийн нисэх усны буудлаас 20 км зайтай байгаль орчинд ээлтэй анхны хот болох гэж байгаа учраас аялал жуулчлалын томоохон бүс болно гэж тооцоолж байгаа юм. За богдуулыг тойрсон хурдны зам, төмөр зам тавих төлөвлөгөө бий. Энэ бүх цогц ажил хэрэгжиж Майдар хот сүндэрлээд хэлбэл Улаанбаатар хотын төвлөрөл дараа 40% буурах болцоотой гэж тооцоолж байна.